За шалгалтанд 20 бодлоготой. Хэрв нэг бодлого зөв бодвол 5 оноо. Хэрв бодлого буруу бодох юм бол бодоогүй юм уу буруу бодох юм бол 3 оноо асуулах юм байна. За хэрв заяа шалгалтанд 60 оноо авсан бол хэдэн бодлого зөв бодсон бэ гэж. За тэгэхээр зөв бодсон бодлогыг бол x гэчээ. За тэгвэл буруу бодсон бодлогын тоо бол яг үгээр 20-оос хасдаг нь x болно гэсэн үг шүү дээ. За тэгээд зөв бодох юм бол 5 оноо авна. За буруу бодох юм бол 3 оноо хасагдана гэсэн. Тэгэхээр хасах 3 болно. За тэгэхээр эндээс зөв бодсон бодлогын тоогоор бол 5x оноо бол авсан байгаа заяа. За буруу бодсон бодлогынхоо тоо болгоноор бол яг үгээр 3x-ээс хасдаг нь 60 оноо бол асуусан байгаа. За тэгээ энэ хоёрын нийлбэр бол яг үгээр 60 байгаа гэж өгсөн. За тэгэхээр энэ дээр бол 8x энэ тэнцүү 60 x тэнцүү 8x тэнцүү 100 хор x тэнцүү за нэгээр өгөөд 5 арах юм бол 15 бодлогыг бол зөв боджээ гэсэн.